За, сайн байцгаана уу, манайхаа. Өнөөдрийн бичлэгээр болохоор би Squid Game-ийн одоо тоглоом авсан тэрүүгээрээ бичлэг хийн. За, одоо энэ нэ Squid Game гэсэн солонгос. Одоо энийг задлаж үзэж байна. Ийм байна. Ийм байна. За, энийгээ задлаж үзье. Би та зарим нь тоглоомыг мэдгүй хүмүүс байгаа. Би тоглоомыг тайлбарлаад явчихъя. Энэ нь болохоор одоо би ингээд доороо харуулчих. Нүрээ харуулахгүй. Одоо энэ нь болохоор штэ. Эхлээд энийг одоо ингэж ийшээ тавилаа. Тэгээд хоолоос энүүгээрээ энийг ингээ шидэн. Тэнгүүт энийг унаасан байгаа, унагаасан байвал ялна. Харин унаагаагүй байвал буудуулаад хожигдоно. Мэдээч. Харин одоо энийг бол бүгдээрээ л мэдэх байх л та. Энэ одоо нэгийг сонгоод энийг ингээд ингэнгүүт энэ ингэж эргэн штэ. Тэнгүүт эргэх юм бол ялна. Харин эргэхгүй ингэчих юм бол хожигдоод буудална. За, дараагийнх. За, энийг бусд нь мэдэхгүй яж магадгүй. Энэ нь болохоор гээд энэ нь болохоор хартаа энэ дээшээ шидээд энийг би харин чаддаггүй. Энийг дээшээ шидээд ингэж аваад гэтээ бүр дээшээ ингэж шидэх юм бол гэхдээ би ер нь чадна. Үгүй яана. Одоо гэхдээ чадахгүй байна уу жоох. За, энэ ямар ч гэсэн энийг ингээд одоо энийг шидээд ингээд авдаг. Тэгээд энэ хоёрыг шидээд эндээс нэгийг аваа. Тэгээд дээрээс шидсэн юм авдаг. Тэгээ энийг ингээд саяныхаар ингээд тэгээ ээлдээд явж байгаад тэгээд ингээд гаран дээр ингээд тэгдэж. Гэхдээ би одоо чадахгүй. Тэгээд энийг алдах юм бол хүн чадвал өгөхгүй амьд байна. За, энэ ямар ч үсэн хөөрхөн ингээд савтай гоё чанарлаг юм байлээ. Дараагийнх нь болохоор нөгөө хөлөөрөө нөгөө ингээд тоглоод идэг хөлөөрөө. Тэгээд одоо энийг инглэлтэй ингэж ингээд яа 5 удаа ч юм уу, за хэдэн удаа ч ингэж ингэсэн болно. Тэгдэм байлээ. Тэгдэг тоглоом. Хэрвээ чи амжилттай ингээд хөлөөрөө ингээд хөлөөрөө өшөглөх юм бол одоо ингээд чадна амжилттай. Харин хөлөөрөө өшиглөж байгаад ингэж алдчих юм бол буудуулаад үхнэ. Дараагийнх нь болохоор нөгөө нуяатай энэ нуяагийн нийшээ ингэж ороож байгаа тэгж байгаа доошоо нь ингээд энэ нь ингээд газар эргэдэг юм байна. Тэгээ би одоо үзэтий. За, үзэтий. Үзэтий. Z гэд д д д д д д д ороогоод шимтэл. Үгүй, болохгүй байх юм. Ингэж л болж ийн гараар ирнэ зэвч. Тэр гараараа жоохон тэгэж болж байгаа байхгүй. Гараараа тэгж л болж юм болж байгаа. Уяа нь болохгүй. Уяанаас нь болж байгаа юм болов уу? За, мэдэхгүй. Одоо хамгийн сүүлчийнх нь болохоор ийм Squid Game-ийн тоглохоос өмнө ингээ өгдөн штэ. Энийг ингээ тоглоод ялахдаа ялаа, тэгээд энийг өгдөг, тийм үү, ингээд өгдөг тийм юм нэ. Энэ болохоор 5 ширхэгтэй, ганцхан байхгүй. Энэ байна. 1 2 3 2 3 4 5. Ингээ гэр бүлийнхэнтэйгээ тоглоход амар гоё тохиромжтой юм байлээ. Тэгээд ийм байна. Ийм байна. Ийм байна. Мэдээч. Тэгээд иймэрхүү гоё тоглоомнууд авчихсан Squid Game-ийн. Одоо энэ болохоор хаана зардаг вэ гэхээр Орхон зах дээр зардаг. 25 дугаар эмийн сарын Орхон зах дээр зардаг. Нэг шар тэр тийм баашин шар өнгөтэй. Одоо тэрнийх нь яг хоёр давхарт бичиг хэргийн энэ хажууд одоо байралтай байна. Хүнээс нь ингээд хайрцагтай Squid Game-ийн тоглоом ингээ асуух юм бол хүн гаргаад ирнэ. Гэтэ одоо жоохон 3 юм уу, 4 эсвэл хоёрхан ширхэг үлдсэн байлээ. Тийм болохоор жоохон яараарай л гэж хэлье да. Нэг иймэрхүү байна. За, өнөөдрийн бичлэгээр ингээд энэ хүртэл нь надтай одоо ингээд юм үзээд тэгсэн баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк. Баяртай.